Одоо юм идэнэ. Миний гутны уулзалцсан. Энэ хүрч болдог юм болоо. Хөөрхөн арьстай. Та 7 дугаар station дээр ирээд амарж гин. Бид хоёр юу идэх гэж хараалаа. Protein bar. Protein bar иднэ. Одоо энэ доороос бас аймар их хүмүүс ирцгээч юм. За, тэгээ хурдан идэхгүй бол daарлаа. Харин тийм ээ. Миний гайгүй юм. Гайгүй юм. Доор байдаг юм шиг. すみません。ごちそうさまでした。 За, ингээд 7 station дээр ирсэн. Энд ингээд юмнууд ер нь арай үнэтэй болоод ус мус 500 болчт юм байна. Тэр хоёр хогос гэж өнөө 500 авсан шүү дээ. Нэг нь 300. Тийм ээ. Түрүүн гэхдээ тэр доор арай үнэтэй шиг байна 500. Энд ингээд нөгөө нэг энэ стикүүдийг ингээд стамплж өгдөг газар юм байна. Station болгон дээр стамплдаг. Энэ дээр ингэж халуун юугаар ингэж station болгоных өөр юм билээ. Тийм ингээд Би бол арьсан дээрээ дараалал. Нэр арьсаар очихоо. За, даарч. За, одоо 7 station-ээс 8 station хүртэл дахиад нэг 90 минут гэсэн тий. Одоо ингээд 90 минутын дараа бид хоёрын яг байр маань хамгийн бараг дээд талынх нь 3400 метрт байдаг байр. Энд байна. Манайх бол энд, бид хоёр ханага илээ. Тэр одоо энд байна. Нэлээн хол байгаа. Саянаас одоо Гэхдээ хоёулаа энэчнээс гараад энд ирсэн шүү дээ. Хөөрхөн бас. Аа, бас тийм байна. Бас хөөрхөн. Гэхдээ одоо ийшээ илүү нөгөө нэг Огцом юм да. Ер нь замууд нь нэг иймэрхүү болж эхэлж байна. Бас чанга юм байна. Одоо дээшээс надад аймар гоё юм Аа? аа. Аймар амархан болоод тасаад. Доор би тэгшин замаар юм удаан явж байгаа. Дээшээ явчихвал амархан. Тэр уусан дээр нөгөө нэг улаан юм шүү дээ. Энэ ч гэхдээ view нэ. Үгүй бас. Дүүрэх юм уу? Аа. За, цах ингэж маш хичээтэй. Аймар гоё харагдаж шүү дээ. Oh my God. Миний харь яг үүлэн дунд байгаа юм шиг. Уусал үүлэн дунд. Тэр онгоц биш. Хөө, энэ бүр аймар түлэгдэх гээд байгаа юм. Арай хоёулаа гараа арч салфеткаар арчаад бараг юу яач уу? Анац. Анац. Мм. Ой за. Хөө яхон. Ямар гоё гуталтай юм. Одоо 100 хэдэн минут хийчихсэн байсан. 75 минут, 2 цагийн дараа summit дээр хүрнэ. Гэхдээ бид хоёр. Тэрнээс өмнө буудлын дээр 今に始まったことじゃない。 Шөнө гарч өглөөний нар мандахыг харнаа. Өглөөний нар мандахыг харнаа гинэ. Ядарч байна уу? Аймар ядарч байна. すぐ準備します。ディナー。 За ингээд таньдаг брэнд байна. Миний утасны кейсийг мэдэх бол. Тэр баахан өглөөний цай өгөө. 僕はね、足元に Тэр 見てください。 авахгүй байж мээр. Йоо, зэлэгсэн дээ. За нэг иймэрхүү байна. Тэгээ ингээ махтай. Хоёр махтай юм шиг. Манай буудлын гадаа нэг иймэрхүү. Тэрээс гараал ингээд юм. Горооч өглөө юу? Горооч өглөө юу? Үгүй. Гарахгүй өглөө. 下から上から。 Йоо. Бид хоёр шейхгээ гараад ирсэн байна. 200 йенээр. Тэр 200 шейх. Ээ, чи мэдэх үү. Тэр тэнд нэг гэрэл байгаа. Эл. Тийм байна. Тийм байна. Тэндээс би ирсэн шүү дээ. Яа. まだね、そう。 За одоо дээшээ 95 минут гинэ. Тэр юм толгойнд байгаа гэрэлтэй. За ингээд олон хүмүүстэй очирлоо тань. Одоо энэ баг аймар тийм олон хүмүүс. За ингээд бид хэд одоо оройгоос 35 минутын зайтай одоо нэг 300-аад доо 400-аад метр л үлдсэн байгаа хүмүүс эхнээсээ орилж эхлээл очоол ах шиг байна. Нэр гэрлээ зүц. Би юм гоё гэрэлтэй. Тэгээд бид хэд ашгүй зөв хүмүүсийнхээ ард ороод юм орос хүмүүсийн ард орсон болохоор аймар хурдан хурдан явчлаа. Тэгэхгүй бол бас хүмүүс аймар удаа зарим нь ядраа дундаа зогсож мөгсөд. Бид хоёр бол яг матсаар байгаад аймар хурдан гараад ирсэн те ер нь хүмүүсүүд байхад. Зөв хүмүүс. Тэ. За одоо Тоглолцоо. дээр нь гараад. Тугаа бариад зураг авах болно даа. Гэж л явж. За, бараг summit руу ирчих шиг боллоо. Өөр тэр олон юунууд хүмүүсүүд хүлээж байна. Оо, яа, summit руу гараад ирлээ ингээд 2 өдөр аа. Харагдах нь хилэн. Энэ одоо ингээд уулнуудын дээгүүр гараад. Уулнуудын дээгүүр ингээд нүл од доор ийм олон. Яа, за илүү нэг яваад үзчихөө. Тэр авлаа юу вэ? Тийм ээ. Хүмүүс. Бид хоёрыг гайд хийсэн оросуудад баярлалаа гэж. Вам большое гэж үсэн юм. Зөндөө их баярлалаа. За, тэгээд тэр доор энэ хүмүүсүүд бүгд эднэр энэ хот биш, бүр энэ зүгээр дээшээ авирж байгаа хүмүүс бүгд энэ гэрлүүд. Тэгээд бид хоёр бараг цаг 10 минутанд л авирчлаа, тий. Тэр эвгүй мэн үү? Цаг 10 минут нэг мэдсэн чинь summit дээр гарч ирээ. Хүмүүс ер нь бол 2 цаг 30 30 минут авирдаг гэсэн. Энэ яг бид хоёрын одоо буусан буудлаас тэгсэн бид хоёр бараг цаг 20 минут 2 хэхэн бага хурдан авираад эхэлсэн. 2-оос эхэлсэн чинь 3:30-д гараад ирлээ. 3:30-д. Одоо цаг 20 минут. 4:50-аас нар маань надад цаг 20 минут хүлээн. Арай л эрт гарчлаа. За, одоо гэхдээ ер нь бол тэнд гарч ирж эхэлж байна. Хоёр хувцас сэлцэн тийм. Аа. Тэр айд бол. Цай Цай уусан, нойтон хувцас сэлцэн. Уулан дээрээ л байж лээ. Энэ хүмүүс тийш энэ олон хүмүүс одоо хаана багтах юм бэ? Энэ бараг дүүрч чадах. Гарч ирсээр л. Гим гуталтай Фужигийн орой дээр гарлаа. За, бид хоёр одоо уулан дээр ноншимдалтыг хийж үзэж байна. Дахиад скотчдноо. Энэ essential key. Ерөөсөө та нарт гутал хэрэггүй. Уул багт тэр наагаа авчдаг байгаа шүү. Хогны олдоор амар амар юм. Харин тийм амар сайтай. Тэгээ тэр нуун. Үу яана. Тэр шатаад даадаг болсон шүү. За, итадакимас. Яг янзын спот нь тий. Харин муу. Харин юу ч хамаагүй. Баг багт нэг Эверест дээр нэг гомь идэж реклам үзсэн. Тэр л амар ордсон. Oh, thank you. Yeah. Best time манай. Уучлаарай. Тэр нэг харчихгүй. Оо, зөө. Гүйцэг хамгийн болчтой юм уу? Бид дээр 20 минутын дараа орлоо. Тэгээ Гүүчигийн төгсгөл. Бид хоёр нийт дээшээ гарахдаа бид хоёр 11:20 морь гэж гараад очихдоо нэг 4:20 морь зад нэг 4:30 40 за 5 хавьцаа ороод буюу нэг 5 6 цаг дээшээ гараад, тэгээ манай байр азаар хамгийн дээр нь байсан байр байсан болохоор дээшээгээ яг өдлөө гарсан болохоор аймар гайгүй. Өдлөө. Тэгээд Тэр яг манай харийн бас тэрнээс үргэлжлүүлээд ингэж гараагүй юм л даа. Тэр нэг охинтой өстөлцөд юм болцтой. Тэгээд тэрнээс дээшээ бид хоёр ер нь бол 2 цаг 30 30 минут бараг хүмүүс явдаг гээд бид хоёр 1 цаг 30 минутанд л явсан. Тэгээд нийт нэг 7 цаг л авирсан байна. Тэгээ угаасаа Fuji руу Yoshida trailer ерөөсөө break оруулаагүй цагийг тооцвол хэдэн минут вэ гээд буюу 7 цаг байдаг. Бид хоёр break-тэйгээр 7 цаг гарч ирлээ. Бид хоёр бараг station болгон дээр амарсан. Я бас атлетик хүмүүс айгүй хэцүү мөө. Арай л төгс байгаа. Жижиг. За барайнд ингэж орж ирж байна. Аа,お疲れ様です。 Oh, thank you. Okay. Bye bye. Okay, thank you. Hi,お疲れ様です。За. За Фужи амжилттай гарлаа. Йоо, энэ гутал бол бас гоё юм аа. Надад зар Энэ бол үнэхээр үнэтэй гутал болох нь. Энд гуталгүй нэгэнд нь өгчих юм уу? Аа, хоёулан шиг хүн байхгүй. Мэдрэл бутарскоч скоч. Фужи рүү болоогүй авирч.